сайн байцгаана уу? Монголын геофизикчтэй холбооны үүсгэх сэхэрхэл Лотон Баяр гэж геофизикч хүргэнэ. Манай холбоо ерөнхийдөө одоогоос 20 жилийн өмнө үүсгэн байгуулагдсан. Албан ёсны одоо нийт 1000 гаруй гишүүнтэй холбоо байна. Ерөнхийдөө бол сүүлийн үед геофизикийн судалгаа бол нэлээд эртнээс одоо хийгдэж ирсэн судалгаа. Тэгээд ерөнхийдөө төрөөс бол сүүлийн жилүүдэд агаарын геофизик 2023 одоо магадгүй дахин төсөл зарлагдах гэж байгаа сурагтай байсан. Төрөөс бол нэлээд сайн дэмжлэг явагдаж байна. Бидний туршлагаас бол одоогийн улсаас хэрэгжүүлж байгаа суурь судалгааны сэтгүүлсэн судалгааны ажлууд дээр бол геофизикийн судалгаа бол нэлээд одоо түгээмэл ашиглагддаг байсан. Одоо тэр хэлбэрээр ч үргэлжлүүлээ явах байх гэж бодож байгаа. Тэгээд ерөнхийдөө геофизикийн чиглэлээр явуулж байгаа одоо компаниуд гэвэл Монголд бол албан ёсны бүртгэлтэй цоонгийн болон талбайн геофизикийн судалгаа гэсэн хоёр чиглэлээр одоо 25-6 компани бол яг албан ёсны бүртгэлтэйгээр ажиллаа хийгээд явагдаж байна. Тэгээ манай одоо геофизикийн судалгааны компаниуд бол нэлээд бас сүүлийн үеийн тоног төхөөрөмжөөр хангагдсан. Одоогийн зах зээлд хэрэгцээтэй байгаа одоо ажлуудыг хийх чадамжтай тийм хамт олоннууд бол байгаа. Геофизикийн судалгаа бол мэдээж одоо ашиг болголын хувьд одоо сүүлийн одоо ерөнхийдөө бол эртнээсээ ч тэр хүний одоо ажил одоо хүнд байгаа орд илэрлүүдийг авахад зориулагдсан учраас хүн рүүгээ ерөнхийдөө бол сүүлийн үеийн одоо судалгаанууд одоо эрдэмтдийн үзэж байгаагаар бол нөгөө нэлээд их тренд болж явж байна. Одоо саяны нэлтгэлүүд дээр ч гэсэн гарч байна. Ер нь бол геофизикийн судалгааг орчиж байгаа төсөл болгон геофизикийн судалгааг түлхүү хийнэ. Ер нь бол цоногтооч тэр гадаргуугийн ажиллаараа ч тэр түлхүү хийнэ гэсэн учраас бол манай одоо геофизикийн судалгаа хийж байгаа компаниуд маань бас энэ чиглэлээр чадахыг одоо хөгжүүлэх хэрэгтэй. Дагаад одоо хөгжих хэрэгтэй.